Санамнахаа юу айцгаан нэлээд удаан хугацааны дараа шинэ бичлэгээр уулзаж байна. Ер нь бол яагаад бичлэг оруулаагаа утсан шалтгаанаа постор илчихсэн болохоор дахиж хэлээд яах вэ? Страйк маань хугацаанд дуусаад л ирээд өрөөд ирлээ. Энэ удаагийнхаа бичлэгээр Мики 17 эмэх нэртэй саяхан нээлттэй хийсэн нэлээд сонирхолтой киноны талаар ярьж хөр бэлдсэн байгаа. Ингээд шууд бичлэгрөө орцгоё. За энэ бол манай гол дүр болох Мики. Одоо цаг бол 2054 он бөгөөд манай хүн Нифлхайм гэх гариг дээрх нэгэн агуйд ухаан орохдоо өөрийгөө одоо хүртэл амьд байгаадаа гайхаж уухаар кино маань эхэлдэг. Энд ингээд л удаанаар хөлдөж өгөх юм байна л да. Тэрний оронд шууд унж байхдаа хүчгүй явдаа ухааны бодоод левтэж байтал Лазар түүний найз болох Тимо өрөөд ирдэг. Ашгүй нэг юм аврагдах нь гэж бодтол нөгөөх нь дээхэн талд унсан зэвсгийг нь авснаа чи хэтэрхий доромччихжээ тэгээд ч угаасаа удахгүй үхээр л харагдаж шít. Чамаг угаасаа маргааш гихтэл дахиад хэвлж хэмчин би доошоо бууж эртэл гаргамааргүй байна. Тэр нь бол манайгаа ойлгож байгаа сте те гэсэн хаяад яваад өгдөг. Манай өрийн өрнүүлсэн бяцхан ярианаас үзэхэд Мики маань Алидины 16 удаа үхэд төрсөн бөгөөд одоогийн би энэ 17 дахь юм байна лээ. Ер нь бол Микигийн хувьд өхөл гэдэг тийм цүртэй зүйл биш ээ л гэсэн үг. За ингээд Тимо манай хүнийг хайж явсны дараа хүлдэж өгөхөө үлээгээ твдэж байтал Лазарч гэхүү Нифлхайм гарагийн амьтад нь урж ирээд манай хүнийг идчихдэг. Үүний дараагаар зураглал солигдож Мики маань нэгэн төхөөрөмжнөөс гарч ирж байгаа нь харагддаг. Одоо цаг бол 2054 он бөгөөд ингэж хүнийг шинээр хэвлэх төхөөрөмж Алидины бүтээгдчихсэн юм байна лээ. За яаж ажилтгийг нь энгийнээр хэлэх юм бол таны өгөхөөс өмнөх бүх мэдээллийг чинь нэг төхөөрөмжөнд дуулж аваад хадгалчихна. Тэгээ өснөй чинь дараа авсан мэдээлэл дээрээ үндэслээд биеийг чинь хэвлэж гаргаад тархин чинь сүүлд хадгалсан мэдээлэлээ суулгаад л болоо. Байнга мэдээлэлээ шинжилдэг болохоор манай хүнд өмнөх хөөхөж байсан бүх туршлага нь хадгалагдаад үлддэг юм байна лээ. Хүний л хийж чадах амарчсан аюултай ажилд явах төгс туршилтын тулайл гэсэн үг. Сансарт гараад хэр удаан тийсэх үү эсвэл шинэ гарсан өвчин зориулагдсан вакциныг дуршихаас эхлээд бүгд аюултай зүйлсийг манай хүн дээр хийдэг. Мэдээж хэрэг ийм харгас төхөөрөмжийг дэлхий дээр ашиглахыг Алидины оргилжчихсан бөгөөд манай хүн сансарт байгаа болохоор л асуудалгүй ашиглаж байгаа юм лээ. За тэгвэл яаж яваад Мики маань ийм хогийн ажилд орчихсон туршилтын тулаа хийгээд явж байгаа талаар бүр эхнээс нь ярьж өгье. Киноны эхэнд гарсан Тимо гэд найз нь манай хүн дээр нэг өдөр шинэ бизнесийн санаа байна гэж л үрээд ирсэн бөгөөд Мики маань тэрийг нь дэмжиж мөнгө хүлэгчээс баах мөнгө зээлээд нөгөөдгийг нь хийсэн чинь шууд л дампуурчихдаг. За тэгээ ойлгомжтой манай хоёрыг дампуурсныг мэдээд нөгөө мөнгө хүлэгч чинь хүрээд ирлгүй яах вэ? Та хоёрын хугацаа дуусахад 1 сар үлдсэнийг мэдж байна л да. Гэхдээ зүгээр юмыг аж мэдхүүгээд л сануулахаар ирлээ. Манай боссын хувьд мөнгөнд бол нэг тийм санаа зовхгүй байгаа. Тэр угаасаа хангалттай их мөнгөтэй хүн. Түүний хамгийн дуртай зүйл нь өрөөдөлж чадаагүй хүмүүсийг барьж аваад мөчөлж алж байгаа дүрсийг нь бичиж авах. За энэ хүн бол Монгол улсын Улаанбаатар хотоос баригдаад ирсэн хүн. Одоо та хоёр сарын дараа мөнгө төлж чадахгүй бол юу болох талаар үзүүлээгээд шууд л нөгөө хүнийг нүдэн дээр нь нухаад хайчихдаг. Ер нь бол мөнгө өгөхгүй бол ална гэдэг нь зүгээр нэг зөрдүүлэг биш. Бас дээрэс нь хаав байсан Улаанбаатараас хүртэл энэ хүнийг олоод ирсэн болохоор зогтох эсвэл өөр ямар нэгэн тэнэг санаа бодоод ирэггүй шүү гэдгийг маш ойлгомжтой хэлчихэд яваад өгдөг. Манай хоёрын хувьд сарын дотор нөгөө мөнгөө төлж угаасаа чадахгүй. Дээрэс нь дэлхийн хаанч байсан баригдах юм бол энэ дэлхийгээс нь яваад өгье л дөө гэж бодоод сансрын хилэлд гарах гэж байгаа хөлөгт бүртгүүлэхэр шийддэг. Маршал гээд нэг улс төрч өмнөх сонгуультай бүтлгүүтэнгүүтээ шууд өөр гариг руу нисч очоод тэндээ бараг шинэ хамт улсаа байгуулах санаатай сансрын хилэлд гарах хүмүүсийг бүртгэж байгаа юм лээ. Манай хүн яах вэ мөггүй юм чинь гэрэмэрийг нь ч уншилгүй юу ч байсан хийнэ гэж бүртгүүлчихсэн чинь азар тэнцчихдэг. Уг нь бол манай хүнд үхээд дахин сэргэх юм туршилтын тулаа болох ажилд орж байгаа шүү гэдгийг нь тайлбарлаж өгсөн ч Мики маань нөгөөхийг нь огт ойлгож байгаа юм байхгүй тайлбарлаж байгаа эмэгтэйгийн үсний үнэрт нь сатаарсаар агаад нэг мэдгээд л орохоор болчихдог. За тэгээ туршилтанд ороод бүх мэдээлэлээ хуулбарлуулсны дараа манай хүний төрснөөс одоо хүртэл бүх дурсамжин сэргэх бөгөөд Мики маань багтаа ээжтэйгээ хамт машинтай явж байгаа тосолд ороод ээжийг алдаж байсан юм лээ. Машин дотор байсан нэг жижиг товчиг дарснаас олоод осол гарсан буюу өөрийнх нь буруугаас олоод ээж нь өдүүлсэн гэж боддог болохоор манай хүндийн дурсамж нь нэлээд хүнд тусдаг. Магадгүй багтаа ч гэсэн яг ингэж бодсон болохоор хүчээр энэ дурсамжаа мартаж амьдрсаар ирсэн байх л та. Үүнээс гадна ээжийнхэн царай гардаггүй ч манай хүндийн ажлыг нь тайлбарлаж өгсөн хүнтэй яг адилхан үстэй байсан болохоор Мики маань олон жилийн дараа танил мэдрэмж аваад өөрөө ч мэдээлгүй ээжигээ бодож сатарж аваад энэ туршилтанд орчихсон юм болов уу гэж бодогдсон. За ингэснээр эцэст нь Мики маань Нифлхайм гарагийг колончлох 4 жилийн аялалдаа ямар тааж багтаж чаддаг. Гиснээс найз Тимон ч гэсэн энэ аялалд багтсан бөгөөд угаасаа сэргэлэн хөдөлгөөнтэй гарын болохоор явж аваад нисгчээр орчихсон байдаг. За тэгээ 4 жилийн урт аяллаа эхний өдрөөл Мики маань найз охин Нашатагаа учирдаг бөгөөд манай хоёр ер нь бол анхны харцаар л бие биендээ шууд татагтаад үерхэж эхэлдэг л дээ. Азар Наша сайн эмэгтэй байх бөгөөд манай хүнийг хүндхэн туршилтанд орж өгөх эсвэл хүүгийн амтад ирээд өгөр өдөх болгонд хажууд нь байж дэмжсээр ирсэн болохоор манай хүн сэтгэл санаагаар доошоо явчихалгүй тэсэжүүлдэж чаддаг. Эцэст нь явсаар 4 жилийн дараа манай хэд Нифлхайм гараг дээр амжилттай ирэх бөгөөд мэдээж энэ гараг дээр хөл тавих анхны хүн бол манай Мики. Тэнтгийн агаар хүний бие тохирохгүй учраас Мики маань туршилтанд гарч үгсээр аваад эцэст нь нэгэн эрдэмтэд ямар ч нэмэлт төхөөрөмжгүйгээр тэнд амьсгалж болохоор шинэ вакциныг гаргаж чаддаг.
Ингэснээр хүмүүс гарагтайгаа танилцаж чадхаар болох бөгөөд Микидээ нийлээд 4 хүний бүрэлдэхүүнтэй баг хайгуул хийж яваад тентгийн амьд биеттэй тааралдаж сандарснаасаа олоод нэг гишүүн алах гэж мөс рүү удаад өөрөө дарагдаад хүчигдэг. Дахин амьлуулах боломжгүй эмэгтэй хүн өгсөн болохоор маршал нэлийн орлох бөгөөд манай Микид нөгөө амьд биетээс ядаж нэгийг амьдаар нь барьж ирэх хүртлээр ганцаараа эргүүлд гарах шийтгэл оногдолдог. За энэ гаргийн нөгөө амьд биетийг нь Крипер гэж нэрлэдэг шүү. За үүнээс хойш тэгээд удаа авчи. За тэгээд манай хүн өмнөх явдлаасаа болоод ганцаараа эргүүлд явж байгаа тавцал руу доошоо унчихдаг бөгөөд киноныхын тавцалд унчихсан байдалтай ухаан орсон нь юм учиртай байдаг. Тимо хурж ирээд явсны дараагаар Криперүүд манай хүнийг хурж ирээд итгэнэ гэж бодтол нөгөөдөл нь зөөж явсаар байгаад тавцлаас гаргаад хайчихдаг. Мики мэн гайхаа зүйлдэ би ч одоо баахан хөвлөлсээр байгаад амтнж тоож итгэхэргүй махтаа болчихсон юм байх таа гэд баг идээгүүт нь гомдоод байгаа юм шүү. За тэгээ ямар тааж амьд гарсан Мики мэн арай л өгчгөлгүй явсаар байгаад бааз дээрээ ирж чаддаг. Салж унах гэж байгаа юм өрөөндөө ороод хэвттэл Алидины дараагийн Микийг хэвлчихсэн байхан дээр. Яагаад ийм болчихгүй гэсэн чинь Тимо урж ирээд Микийг өгчихсэн гэд хэлчихсэн юм байна лээ. Тэгээд дараагийнх нь буюу 18 дахь Микийг хэвлчихсэн байж таардаг. Ер нь бол анхнаасаа л ингэж болдог байсан юм байна лээ. Энэ төхөөрөмжийг нь зохиосон эрдэмт нь гач намтай алуурчин байсан бөгөөд нууцаар өөрийгөө баахан хэвлчгээд орон гэргүй хүмүүсийг алж явж байгаа таах баригдсан байдаг. Хэвлэх төхөөрөмж дэлхий дээр хориглогдсон гол шалтгаан нь энэ бөгөөд аялын удирдагч маршал хэрвээ ийм тохиолдолд гаргал юм бол ямар ч үжиггүй зазар аавна. Ер нь бол анхнаасаа ийм асуудал гаргахгүй маш хариуцлагатай ашиглана гэж засгийн газраас гуйсаар байгаа зөвшөөрөл авсан юм байна лээ. Дэмэс манай хоёрыг ингээд төвлөгдсныг мэдх юм бол шууд цаазаар аавна гэдгийг мэдж байгаа болохоор шинээр эвлэгдсэн Мики 18 17-гоо алах гэж дайраа тухайн алт болчихдаг. Гадаа гараад Крипер дэдүүлэлгүй амьд үлдээд эргэж ирсэн Микийн 17, сүүлд гарч ирсэн нь 18 шүү за. Гиснээс Мики болгон шинээр гарч ирэхдээ яг адилхан байдаггүй бөгөөд зарим нь ээлдэг зөөлөн байхад зарим нь төрөмгийн ширүүн цантай байдаг юм байна лээ. Ядчахт нь Мики 18 бол өмнөх бүх Микинүүдээс хамгийн ширүүн цантай нь болохоор ямар ч эргэлзээгүй 17-гоо алах гэж ухаан алдуулчаад одоо аваад явж байгаа нь. За тэгээ явсаар байгаа тогийн цэг дээр ирчихсэн 17-г яг халуун айлмаг руу шидэж алах гээд ноцолдож байтал Лазар Тимо хог хаях гээд түрээд ирдэг. Тимод байсан ч гэсэн холбоорлогдсон гэдгээ баригдаж болохгүй болохоор ямар тач ноцолтгоо олоод төрдөө ногт гаралдаг. Тимо ч угаасаа бүдгүү гарын болохоор энд нууцаар ирж нэг төрлийн харт аймаг зардаг байсан юм байна лээ. Гэтэл Мики 18 Тимо гарч байснаа ер нь эцсийн эцэст хоёулангийн ийм байдалд оруулсан бол энэ Тимо шт. Дээрээс нь өрийн дэвтэрт наадахны чинь нэр биш хоёулангийнх нь л нэр байгаа. Энэ мөг ер нь алнаа гэд гинтл Тимороо дайрч эхэлдэг. Мэдээж Мики 17 болиулах гэж үзээд бас л ноцолдоод байж байтал энэ чимээгээр нь наашаа нэг хүнтэй хамт шалгаар өрөөд ирэх бөгөөд ингэснээр аргагүй ирэхэнд Мики 17 маань нуугдаад Мики 18 Тимог унах гэж байхад нь аварж байсан гэж хэлээд өнгөрдөг. За тэгээ нөгөө төрөмгийн Мики 18 чинь наашааг аваад өрөөргөө явчихдаг бөгөөд 17-гийн хувьд тордгон очих гээд араас нь дагаж байтал маршалтай хамт орон ол идэх ядснаар тодорсон гэд Мики 17 шууд хүчээр аваад явчихдаг. Яг уг нь бол Мики 18 ч гэсэн наашагийн найз залуу л да. Гэхдээ 17-гийн хувьд бол хардахгүй байж угаасаа чадахгүй санаан зовж байсан ч маршалын тушаал болохоор эсрэг үзэж чадалгүй явахаар алдаг. Сансрын хоолгийч ямар ч хамтгүй юм байдаг болохоор бас нэг бодлын жинхэнэ махаар хийсэн амттай хоол идэх гэж байгаадаа манай хүн баярлаад дотроо дуртай байдаг л да. Өнөөдрийн хувьд өөр нэг зочин байсан бөгөөд нөгөөх нь Кайгээд хамгийн анх манай хүнтэй эргүүлд явж байсан 3-ын нэг нь байж таардаг. Тэгээ энэ Кай болохоор тэр үед цасан тарагдаж өгсөн эмэгтэйгийн хамгийн сайн найз нь байсан юм байна лээ. Хөрхий Кайыг сайн найзаа алдаад сэтгэл санаагаар унчсан явж байгаад нь санаан цаваа дэмжгэр дуудсан юм болов гэтэл нөгөө маршал чинь энэ Кайыг гинсэтэй болохоор нь өөрийнхөө хүүхдийг Каяар дамжуулж гаргамаар байна. Ер нь бол чи энэ гаригийн үржүүлгийн асуудлыг хариуц ухааны юм ярих гэж дуудсан байдаг. За нэг иймэрхүү яриа өрнөд байж байтал ухаан мэдрэлгүй чихэж байсан Мики маань гинт бөөлжөө дунаад өгдөг. Юу болов гэсэн чинь манай Мики нэх хацтаатай сонгогдсон юм биш. Энэ маршал эрдэмтдийн багаараа хиймэл мах зохиолгосон бөгөөд нөгөөхөө л манай хүн дээр дурж исэн юм байна лээ. Тэгээ яг хөө нөгөөх нь бүтлгүүчсэн бөгөөд энэ үед ашиглаж болох бас нэг өвчин амдагч ашигласан чинь нөгөөх нь ч гэсэн бүтлгүй мий ч гэсэн байж таардаг. Энэ эрдэмтдийн баг нэгэж угаасаа нэг шаал бүтэхгүй гараад. За тэгээд аль аль нь бүтлгүүчсэн манай Мики бүр аимшигтай өвдөлт мэдрээ зовж байсан болохоор нөгөө маршал чинь за ингэж зовоож байхлаар угаасаа дахиад хэвлчих юм чинь шууд алжхыг гээд буудахаар шийддэг. Гэхдээ энэ удаа манай Мики 17-гийн хувьд бүх зүйл өөр учраас хүчээр өвдөлтөө төвчээд зүгээр юм шиг царайлж байгаад арай л алуулчгалгүй гарч чаддаг. За тэгээд арай гэж гарч ирээд хурдхан шиг наашаараа явах гэж байсан Микийг би нэлээд хүнд байгааг анзаарсан Кай өрөөндөө оруулж төр амраагаад явуулахаар алдаг. Хийж өгсөн цайг нь уугаа тальт амарсан чинь арай л дээрдэх бөгөөд ер нь бол Кайын хувьд хамгийн сайн найзаа алдаад ярилцхангүй байсан болохоор Микитэй ярилцах гээд л өрөөнд авчирсан юм байна лээ. Гэхдээ жаахан ярилцаад суусан чинь бүр цаанаа нь шаал өрөөсөн буюу мань Кай манай Мики сайн байсан юм байна лээ. Тэгээ яг хөө Мики ч нугасаа найз бүсгүйтэй уулзраас ойртож чаддаггүй байсан бөгөөд ганц олдсон боломжгээд манай өн рүү чичрэх гэсэн чинь Мики маань юу гэж наашаага орох уу шуудхан зогтойгоод өрөөнөөс нь гараад явчихдаг.
За тэгээд өрөөндөө яваад очтвол нөгөө Мики 18 чинь Алидинэ наашаад бүх юм альж гисэн байх бөгөөд наашаач угаасаа иймэрхүү юм хизээ нэгэн цагт болох байх гэд гадарладаг байсан болохоор тайвнаар үлээж авсан байдаг. Тэгснээ зүгээр би та хоёртай хоёланд ажил үргэлжлэхий. Одоо гуруулаа угаасаа зогцохоо сур арга байхгүй энэ төргээд ярилцаа сууж байтал гинт Кай өрөөнд нь ороод ирдэг. Хоёр Микиогоо гарчихсан Кай цочортоо шууд гараад явчихдаг бөгөөд наашаа харгалахаар араас нь очиод уулзтал. За одоо нэгэн тийм болчихсон юм бол яа гэхүү. Чи Мики 18 авдгаар аав, харин надаа 17-оо өгчих энэ төргээд л нөгөөх нь юу яриад байгаа үгүй хоёулаа минийх ч гэж ах шиг. Энэ хоёр бүр дураараа юм болох нэ. За ингээд энэ хоёрыг хэрэлдээд байж байгаа хооронд Мики 17 орой олон дээр юу болсон талаар 18-д хэлсэн чинь дөрмгийн уртаа Мики өөрийг нь яг л туршилтын арга шиг ашигласан талаар сонсч хоод бүр галзууртлаа уралдаг. Бид нар дөрмгийн Мики уурлаад л зүгээр өнгөрөхгүй тодорхой шууд маршлыг алхаар шийддэг бөгөөд наашагийн бууг нь аваад маршлын байгаа газар руу нь яваад өгдөг. Ядж яхад энэ маршл нэгэж үнэн шоуучангаар энэ гаригаас олсон чулуун дээрээ нэрээс хэлнэ тэргээд тэрийгэ тайзан дээр баахан хүн цуглуулчихсан талдганаад байж байдаг. За тэгээд яг очоо буудах гэж байтал нөгөө нэрээс хэлнэгээд байсан чулуунаас нэг крипер гинт гараад ирэх бөгөөд бөөн өмнө болсноос олоод Мики 18 буудаж чаддаггүй. Божигнэж нөгөө криперээ эцэст нэг юм барьж авах бөгөөд энэ үеэр Мики 18 ч дахин буугаа аваад буудах боломж олдсон ч энэ удаа наашаа үрж ирээд зогсоочдаг. Яг энэ үеийн зэрэгцээд нөгөө чулуунаас дахин нэг крипер гарч ирэх бөгөөд маршал руу дайрсан болохоор хоёр дахь криперийг шууд тэр дор нь устгаж орхидог. За баахан үеийн явдал зэрэг болчихсон болохоор жоохон ойлгомжгүй болчих шиг боллоо. Ерөнхийдөө товчхон энгийгээр хэлэх юм бол чулуун дотор хоёр крипер байснаас нэгийг нь амдаар нь бариад нөгөөг нь газар дээр нь устгасан. Мөн дээрээс нь Мики 18 маршлыг халах гэж оролдоод тэр нь бүтлгүүдэд зогсохгүй 17 ч гэсэн баригдсанаас болоод манай хоёр уулбарлагдсан гэдг нь илчлэгддэг. Ингэснээр хариуцлагагүй байдлаас олж бууга алдсан наашаач гэсэн манай хоёртой хамтдаа харагдахаар болдог. За тэгээд манай гуравт угаасаа хийх юм байхгүй болохоор сүүлийн үед болсон юмнуудаа ярилцаж яваад Мики 17-г өмнө грибрүүд голоо тайсандаач биш зүгээр л үхэх гэж байхад нь аварсан юм биш үү гэж боддог. Ер нь бол манай хэд юу ч болоогүй байхад грибрүүдийг дайсан гэж үзээд л айгаад байгаа болохоос яг үнэндээ нөхөрсөг амьтад ч байж болох юм байна гэж боддог. За нэг иймэрхүү юм ярилцаад байж байтал гинтэл хаанаас ч юм тийм гараад ирдэг. Юу болов гэсэн чинь манай хоёрын араас хөөж байгаа мөнгөлөгч Алидинэ энэ хөлөг онгоцонд нь өөрийнхөө өнөө оруулчихсан байсан юм байна лээ. Та хоёр угаасаа мөнгө төлж чадахгүй юм чинь нэгнийгээ алаад мөчөлж байгаа бичлэгээ хийгээд дэлхийрээ явуул гээд захаа бичээд тийм од үлдээч гэсэн байдаг. Тэгээ яг хуу Тимоч угаасаа цагаад болох юм бол хөгийн гарын болохоор Микиг маань алж бичлэг хийх гээд төрөөд ирсэн нь энэ байдаг. Яг хуу Микигээс гоож байгаа нь болохоор би өгчих юм бол миний хувьд тэгээд л бүх зүйл дуусна. Харин чи бол дахиад л гараад ирнэ штэ. Тиймээс найзынхаа төлөө нэг удаа хүчгэлдээ энтер гээд л уйлж муулаад бүр сүртэй нарахгүй гойдаг. Гэхдээ Мики маань дагаж төрдөггүй байсан ч Тимогийн хувьд ямар ч эргэлзээгүй юм зүйлээ хийх нь тодорхой л байсан л та. Энэ ярьж байгаа юмнууд нь бол зүгээр шал худлаа шалдаг. За тэгээд гуйгаад нэмэргүй болохоор жүжигээ зогсоогоод арай зөөлөн зантай учраас амархан байх гэж бодоод Мики 17-г алхаар шийддэг. Гэтэл гинэд Мики 18 наадгийнхаа оронд намайг алчихв. Харин чи нөгөө харт амхнаасаа нэгийг өгчих энтергээд шал худлаа амарч анхаарлыг нь сарниулж аваад цахилгаан бууг нь булааж аваад нашаа таамтдаа дорхноо шоронгоос мултарч чаддаг. За тэгээд найз залууг нь алах гэж байсан Тимог юу жижиглэх гэж байтал өөр бусад харгалзагчид үрж ирснээр наашааг зогсоодог. Манай дэг нөгөө маршал дуудсан байх бөгөөд явж явах замдаа хөлийн цонхоор хартал баахан грибрүүд бүсэлжсэн байгаа нь харагддаг. Явсаар байгаад маршал дээр иртэл ер нь бол манай хоёрыг бүр мөсөн устгахаар авч ирсэн юм байна лээ. Ирсэн даруйд нь дурсамжийг нь хадгалдаг программыг шууд нүдэн дээр нь устгахдаг. Ингэснээр манай хоёр одоо өөхөл юм бол дахиж төрөх боломжгүй болсон гэсэн үг. Үүний дараагаар яг манай хоёр Микийг устгах гэж байтал гадаа баахан грибрүүд ирсэн нь асуудал болох бөгөөд ер нь нэг сумаар хоёр туулаа буудъя гэж шийдээд манай хоёрт дэсрэх бөмбөг зүйлгээд хөлгөөс гаргахаар болдог. Хэрвээ зогтох гэж оролдох юм бол хоёуланг чинь шууд дэлбэлнэ. Харин нөгөө Микигээс өрсөө 100 ширхэг грибрийн сүл авчрах юм бол амьд үлдээгээд хоцорсон Микийг л зөвхөн ална буюу авсгаатай авах юм бол амьд үлдэх боломжтой гэсэн үг. Ер нь бол энэ маршлын эхнэр нь нөгөө грибрийн сүлээр нэг тийм нухш шиг юм хийж уух дуртай болохоор л ийм санаа гаргаж байгаа юм л да. Уг нь бол гарахынхаа өмнө манай хэд грибрүүд нөхөрсөг байж магадгүй гэдгийг хэлсэн ч тэнэг маршал манай хэдийн үгийг огт сонсохгүй хөөгд гаргачихдаг. Яг гарах гэж байхад нь эрдэмтдийн багийн ганц гайгүй гишүүн нь энэ грибрүүдийг шинжилж байгаад хоорондоо ярилцаад байх шиг байна гэж гадарлаад нэг тийм орчуулах төхөөрөмж бүтээчихсэн бөгөөд түүнийгээ манай хоёр төгөөд явуулдаг. За тэгээ явж очоод толгойлогч грибертэй нөгөө орчуулагчийг нь ашиглаад ярилцаад үзтэл хазаар нөгөө төхөөрөмж нь үнэхээр ажиллаж байна шүү. Гриберүүдийн тэнгэж олуулаа ирсэн нь нөгөө харц чулуутай хамт орсон хоёр гриберээс олоод ирсэн юм байна лээ. Нэгийг нь алчсан гэдгийг мэдж байгаа бөгөөд үлдснийг нь авчир гэсэн шаардлага тавьдаг. Хяналтын өрөөнөөс манай хоёрыг харж байгаа гэдгийг мэдж байгаа болохоор Мики маань камер руу дохио цангаагаар нөгөө гриберийг авчир гэж хэлэх бөгөөд энийг нь зөвхөн найз охин болох наашаан л ойлгож чаддаг. Үүнээс гадна нэрэл манай хоёр очоод гриберийн толгойлогчтой ярилцаж байгааг харсан маршал тэднийг устгахаас өмнө удирдагчийн хувьд хэдийн үг солиод аваа энэ гэж талтганаад өөр очиж уулзахаар шийддэг.
Энэ хооронд үлдсэн нэг Creeper-ийг авч ирээд тохиролцох юм болов уу гэж бодтол нөгөө Creeper-ийг нь алчсан учраас шодрог байхын тулд бид нар ч гэсэн нэг өгүүл өсөж байна. Та хоёрын 1-8 үг тэгвэл ямар ч судалгүй гэж хэлдэг. Тэгэхээр нь яг манай хоёр аль чадлаараа лив зөөг нь олчих гээд үзэж байх хооронд Маршал аль эдийн хүмүүсээ аваад Creeper-ийн толгойлогчтой уулзахаар хөдөлж гисэн байдаг. За энэ Маршалын тэнэглэл хэрээс идэрч байгааг анзаарсан хэсэг хүмүүс нэгдээд түүний эсрэг бүлгэн байгуулчихсан байсан юм байна лээ. Тэгээ яг Маршалыг гарсан өөр хөдөлж эхлэх бөгөөд түүний үлдсэн хүмүүс болон эхнэрийг нь барьж авснаар наашаа маань үлдсэн Creeper-ийг аваад босс руу явах боломжтой болдог. Уг наашаа маань Creeper-ийг аваад гарч чадсан ч түүний урд явж байсан Маршалыг Creeper-ийн толгойлогч төрүүлж харснаас болоод түүнээс аюул мэдэрсэн байсан шууд нуугдаад бүх Creeper-ууд гинт бужигнаж эхэлдэг. За яг энэ бужигнаан донд Мики 18 маань Маршалыг гүйцэж чадаагүй боломжоо одоо л ашиглана гэд нуугдж авсаар гинт Маршалын машин дээр гараад ирдэг. Creeper-ийн толгойлогч угаасаа манай хоёрын нэгийг нь заавал өгөх гэсэн шаардлага тавьчихсан болохоор Мики 18 маань эцэстний өрийгөө золиослохоор шийдээд Маршалтай хамт дэлбэрэх бөгөөд үүний дараа наашаа чамжилттай Creeper-ийг толгойлогчд нь хүлээлгэж өгснөөр ингээд бүх зүйл тосдог. Ингэснээр эцэст нь тэнэг Маршал байхгүй болсны ачаар Creeper-үүдтэй нөхөрсөг харилцаа тогтоож чадах бөгөөд дараагийн удирдагчаар наашаа сонгогддог. Харин Тимогийн хувьд бичлэгээ явуулж чадаагүй болохоор мөнгөлөгчийн хүн хизээ ирж өөрийг нь алхуулах гэж хүлээсээр яг галзуурах гэж байтал эцэст нь түүнийг алахаар ирэх бөгөөд Тимоч бэлтгэлтэй хүлээж байсан болохоор амирсан тулаан хийгээд ялж чаддаг. Ингэснээр манай хоёр мөнгөлөгчийн гараас эцэст нь нэгэн бүр мөсөн молторж байгаа юм л да. За тэгээд энэ бүхний эцэс жинхэнэ удирдагч болох Наашагийн санаачилгаар хуулбарлагч төхөөрөмжийг бүр мөсөн устгаж байгаагаар кино маань дуустдаг. За тэгээ нэг ийм кино байна да манайхаа. Бичлэгэнд таалагдсан бол дараагийн удаа дараараа дараагийн бичлэгээр уулзлаа. Тэр баяртай.